Арамд хүргэх үзэгчдээ нөр төлсөн ярилцлага энэ удаагийн дугаар үзэгч та бүхний хүртээ тосох гэж байна. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн, за хөдөлмөрийн тухай хуулийн ажлын хэсгийн ахлагч мөнх оргил өргөдөө орсч юм танд арамд хүргэе. Арамд хүргэе. За хөдөлмөрийн тухай хуулийг бол бас шинжилэн гарах хэрэгтэй. Ялангуяа энэ цаг үетэй нийгэмтэй бол энэ дээр бол шинжлэх зайлшгүй шаардлага бол бас гарч ирсэн. Тэг ямар ч байсан хөдөлмөрийн тухай хуулиа батлан гаргалаа. Энэ дээр одоо шигтгэ болсон бас олон зүйл залт оржээ гэдгийг тодтогч байгаа. Энэ хууль нь өмнөх хуулиас ямар ялгаатай болж байгаа вэ? Энэ шинжилсэн найруулга бол маш товчхон хэлэх юм бол одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа 99 оны хөдөлмөрийн хуулийн одоо цоошин болгоод 99 оны хуулийг бүгдийг нь байхгүй болгоод тийм ээ цоошин хууль гаргачихж байгаа зүйл биш шүү. Өргөжлүүлж явж байгаа юм. Тэхэс ч өөр арга байхгүй. Яг гэвэл энэ хөдөлмөрийн харилцаа чинь нөгөө маш олон хүний ажил амьдралын харилцаа зохицуулж идэг учраас ингээд оронгоор нь эргүүлж болохгүй. Тэрийг аажим аажмаар шинчлэх ажил хийгдэнэ. Тийм учраас энэ хууль бол 99 оны хөдөлмөрийн хуулийн авууштай зүйлүүдийг авч үлдэж байгаа юм. Жишээ нь бол нийгмийн хамгааллын асуудлууд байна тийм ээ. Үйлдвэрчний эвлэлээс энэ хуулийн төслийг хэлцэж бүр 2008 оноос хойш энэ хуулийн төсөл төрч ажиллаа шүү дээ. Тэгэхэд 2008 оноос хойш Монголын үйлдвэрчний эвлэлээс барьсан байр суурь бол одоо хөрсөн байгаа нийгмийн хамгааллын төвшнгөө хэдүүлээ бууруулахгүй шүү гэдэг шин бодлогын байр суурь баримтлаж байгаа байхгүй. Ажил олгогчдоос бол за тэр төвшнгөө бууруулахгүй байж болно. Хамгийн гол нь ажил болгогч ажилтан хоёрын хоорондын харилцааг энэ илүү уян хатан болгох. Энэ орчин цагийн нэг хөдөлмөрийн маш олон төрлийн шин харилцаанууд үүслээ шүү дээ тийм ээ. Эднийг тусах асуудал дээр анхаарал хандуулж байгаа. Засгийн газар бол улсын их хурлын зүгээс ажил болгогч ажилтан хоёрын сонирхлыг уялдуулах харилцсан одоо зөвшөлдсүүлэх тэнцвэртэй байдал бий болгох дээр анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр маш тавчгаар хэлэх юм бол энэ хууль бол одоо 99 оноос хойш хуримтлагдаад Монголд шинээр бий болсон олон төрлийн хөдөлмөрийн харилцаануудыг шинээр зохицуулж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт ажил болгогч ажилтан хоёрыг аль болохоор хооронд нь одоо ойлголцуулах, зөвшөлдсүүлэх аливаа асуудлыг хуулиар наривчлан заагаагүй аливаа асуудлуудыг хоорондоо хамтын гэрээ хамтын хилцээрээр юм уу хөдөлмөрийн гэрээгээр зохицуулах тийш нь одоо түлхэж өгсөн ийм хууль болж байгаа. Өөрөөр хэлбэл ажилтан ажил хоёрлогч хоёр бол одоо дайсгансан хоёр этгээд биш тийм ээ. Чи надад ажил өгвөл би чиний төлөө ажиллаж ивэл чи мүлжигч би мүлжүүлэгч биш ээ. Битээр бол одоо нэг юмны төлөө нэг компани нэг бизнес чи юм уу нэг төрлийн төлөө зүтгэж байгаа одоо нэг үйл ажиллагааны төлөө нэг зорилготой хүмүүс шүү. Тийм ээ. Тэгээд хоёр биенээ ойлгож дэмжиж хамтарч ажиллах тусам бизнес урагтай урагштай ашигтай явна ажилтан хүний ажил амьдрал ч гэсэн өөдлөн гэдэг ийм одоо үзэл санааг л төлхөө суулгасан хууль гэж хэлж байна. Харилцааны судлыг бол нэлээд тусгаж гисэн гэж ойлгож болох үү? Бас ажлын цаг, шөнийн цагч гэдэг юм уу? Энд дээр бол зайшгүй бас нэг зарим өөрчлөлтүүд орлоо л доо. Тэгээд бас нэг сонирхож байгаа асуудал бол бас бүгдээ асарч байгаа ээж болвол энэ бол хөдөлмөр эрхэлж байгаа хүн. Гэхдээ бас дэмжих ёстой гэдэг дээр бол бас шин зохицуулт орсон гэж байна. Тэ ер нь бол ажлын цаг амралтын цаг эдгэр дээр бол өнөөдрийн үйлчилж байгаа хуулинаас өөр зүйл ороогүй. Өөрөөр хэлбэл ажлын цаг 7 хоногт бол 40 ердийн ажлын цагийн үргэлжлэл 7 хоногт 40 цаг байна. Нэг өдрийн ердийн ажлын үргэлжлэх хугацаа 8 цаг байна, тийм ээ. Нэг өдөр 4-өөс илүү цаг одоо илүү цаг ажиллахгүй. Өөрөөр хэлбэл нэг өдөр ямар ч тохиолдолд 12-өөс илүү цаг ажиллахгүй гэдэг энэ бүх зохицуултууд нь хэрэг байна. За нэмэгдэж орсон нэг зохицуулт бол жирэмсэн их 3 хүртэлх насны хүүхэдтэй их өрх толгойсон ганц үе эцэг ажил олгогчтой харилцсан тохирсноос бусад тохиолдолд гэж байгаа. Ажил олгогчноос бусад тохиолдолд одоо нөгөө нэг баярын өдрөөр амралтын өдрүүдээр ажиллахгүй албан томилолтоор явуулахгүй шүү гэдэг зохицуулт нэмэж байгаа. Өмнө нь бол зүгээр хоригдсан залтууд байсан байхгүй хориглоно гэдэг. А одоо бол ажил болгогч ажилтан хоёр хоорондоо тохиролцоод за гарцаагүй юм тохиолдол гарлаа та явах болцоотой байна уу? Би болцоогүй манай хүүхд баг тийм ээ. А би яваад ирье манай хүүхдийг одоо ах дүү нар харчин ч гэдэг юм. Ингээд илүү одоо уян хатан зохицуулт бий болгосон гэж хэлж болно. За цоо шинээр нэмэгдсэн зүйл бол
3 хүртэлх насны хүүхдтэй ажилтан, жирэмсэн их ажил олгогчтойгоо тохиролцоод шүү. Тохиролцоод зайнаас юм уу гэрээсээ ажиллах болцоог нь олгоё. Зайнаас гэрээс хагас цагаар. Гэхдээ ажил олгогчтойгоо тохиролцоно. Тэрнээс биш одоо 3 настай хүрээгүй хүүхдтэй ажилтан болгон одоо гэрээсээ ажиллах гэсэн үг биш. Тохиролцох асуудал. Болцоог нь нээж өгч юм гэсэн үг. Ажлын байр болгон чинь өөр штэ тийм ээ. Зарим нь гэрээсээ хийж болно, зарим нь огт гэрээсээ хийж болохгүй ажлууд, зарим нь хагас цагаар хийж болдог, зарим нь хагас цагаар хийж болдгүй ажил гэдээ маш олон төрлийн хөдөлмөрийн харилцаа байгаа учраас гол нь бол ажил олгогч ажилтан хоёр хоорондоо тохироод тэрийг одоо ийм уян хатан болцоо бий болгоё гэсэн асуудал ярьж байгаа. Хуваарийн хөдөлмөр эрхлэгч зам малчит гэж сайна. Тэгэхээр энд хүмүүстэй холбоотой зүйл заалтууд өөрчлөгдсөн, шинжлэхдсэн зүйлүүд юу вэ? Хуваарийн хөдөлмөр эрхлэгчдийн тухай асуудал, туслах малчтын тухай асуудал, гэрийн үйлчлэгчдийн тухай асуудал өнөөдөр 99 оны хуулинд огт байхгүй байгаа. Тусгадаагүй. Яагаад тусгадаагүй юм бэ гэхэлээр ерөөсөө манай энэ 99 оны хөдөлмөрийн хууль бол хэнийг хөдөлмөр хийж гэнэ гэж энэ хуулиар тооцдгүй учраас бичгээр хөдөлмөрийн гэрээ байгуулцал байх юм бол хөдөлмөр эрхэлж гэнэ гэж үзээд хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд оруулаад байгаа байхгүй юу? А гэтэл эн чин зарим тохиолдолд бичгээр гэрээ хийж амжаагүй байх тийм ээ. А бичгээр гэрээ хийж ажилд орно гэдэг чинь голцол албан секторт ажиллаж байгаа хүмүүс тийм шүү дээ. Албан бус секторт ажиллаж байгаа хүмүүс бол одоо юу нэр гэрээ мэрээ хийх тийм болцоо байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зохицуултаар энэ хуулиар бид нар ямар зохицуулт орж ийнэ гэвэл мэдээж хөдөлмөрийн гэрээ байгуулна. А ямар нэгэн одоо шалтгаанаар хөдөлмөрийн гэрээ байгуулж амжилгүйгээр ажил хөдөлмөр эрхлээд явцсан байх юм бол ажил хөдөлмөр эрхэлсэн гэдэг нь өөрөө гол фактор болно.